зөвхөн хүмүүний сайн сайхны төлөө л байх ёстой. Дэлхийд шашин үүсгэсэн өмнө бий болсон шүтлэгийн хэлбэрийг боо мөргөл хэмээн үздэгэ. Өөрөөр хэлбэл Монгол хүний оюун санаанд эртнээс уламжлан ирсэн шүтлэг бол боо мөргөл. Боо мөргөлийг шин чулуун зэвсгийн үеэс шүтсээр ирсэн нилээд эртний шүтлэгэ гэж үзэнч бий. Шүтлэгийн анхдагч хэлбэр бөгөөд өвөг дээдсийн сүнс, тэнгэр, газрын эздэд итгэж ирсэн сүсэг бишрэл юм. Эртний монголчуудын байгаль ертөнц хүн амьтдын цаана тэр бүгдийг харж ханддаг тусгай эзэн тэнгэр нуугдж байдгаа гэсэн ойлголттойч энэ нь холбоотой байхыг бас үг эсгэхгүй. Уг ойлголт нь боо мөргөлийн ертөнцийн үзэг үзлийн гол үндэс болж бүрэлдэн тогтжээ. Боо нар өөр хоорондоо харийн боо, шарийн боо гэж хоёр ангилж үздэг. Шарийн боо нь шашинтай холилдсан бууг хэлдэг байна. Нэгэсэн доо боогийн язгуур шинжийг авч үлдсэний нь харийн боо. Язгуур шинжээн алдаж буддын шашны зан үйл номлолоос авсныг боо хэмээн нэрлэж иржээ. Шарийн боо хэмээн нэрлэж иржээ. 1920-1990 он хүртэл боо мөргөл нь үндсэндээ устж алга болох шат руу орсон боловч 1990 оноос хойш дахин сэргэж боо удгадарч ихээр төрөх болсон. Нөгөө тэгүр 16-р зуунд буддын шашныг төрийн шашин болгосноор боо мөргөл шахагдан Монголын хязгаар нутагт л үлдсэн гэдгээ. Бон онгодын дуудлагатай. Боо, удган, зайрын улаач зэрэг нь тэнгэрийн цол нэр. Онгод улаачаан өөрийн удмаас тамгалсан байдаг. Улаач болох хүнийг ганц багш л онгодтой нь холбодгоо гэж үзэх талтай. Боогийн ёстос үзвэл эрт цагт дэлхий болон сансар ертөнцийн нэгдмэл нэг зүйл бөгөөд тэнгэр нь их газраас салж түүн дээр дахин шинээр үүсч бий болсон ажээ. Тэр үеэс эхлэн газрыг эм хүйс, тэнгэрийг эр хүйс гэж үзэх болж хүн хөхөд сүнс нь тэнгэр лүү явж дээн газарт шингэдэгэ гэсэн ойлголтоор монголчууд тэнгэрийг эцэг буюу сүнсний эзэн, газрыг эх буюу дийн эзэн гэж итгэж ирсэн байдаг. Боо мөргөлийн гол шүтээн болсон эзэн тэнгэр нь хүн болон юмс үзэгдлийн хов зяаг харж хамгаалах олон тооны сахиусыг захирдаг байна. Тэдгээр нь 99 тэнгэрээс бүрддгээ хэмээн үздэг. Хүмүүст сайн сайхныг авчрахч баруун зүгийн 55 тэнгэр, муу ярыг авчрахч зүүн зүгийн 44 тэнгэр байдгаа гэж тайлбарладаг. Тэрхүү сайн зүгийн 55 тэнгэрийн 50 тэнгэр нь залбирдаг, 5 тэнгэр нь тахтаг ажээ. Тахтаг 5 тэнгэрийн эхнийх нь аливаа амтны ам сүнсийг сахдаг хясан улаан тэнгэр, 2 тон цахилгаан цагаан тэнгэр, 3 тон одон заяаны тэнгэр, 4 тон хүм малд хишиг хайрладаг хөх манхан тэнгэр, 5 тон заяарч тэнгэр ажээ. Харин зүүн зүгийн 44 тэнгэрийн 40 нь залбирдаг тэнгэр бөгөөд 4 нь тахтаг тэнгэр аж. Нэгдх нь идээ хэшиг өгөгч гүжир тэнгэр. Хоёрдох нь элдв өвчнөөс авран хамгаалагч боом бахарш тэнгэр. Гуравдох нь мориг бэлэгддэг ата улаан тэнгэр. Дөрөвдох нь эвертэ малын хэшиг өгөгч годил улаан тэнгэр байдаг гинэ.
Эдгээр баруун зүүн зүгийн тэнгэрүүд хоорондоо үргэлж тэмцэлтэн байдаг учраас орчлон ертөнцийн сайн муу үйлүүд тэдгээр тэнгэрүүдийн зөрчлөөс үүдэн хувирч өөрчлөгдөж байдгаа хэмээн үзэх тал мөн л байдаг байна. Иймээс энэ орчлонд бүх зүйл сайнтай муутай хослон иргэдэг. Буу утга нараа зөвхөн хүний сайн сайхны төлөө л байх ёстой гэсэн чиг шугаман баримталж, ядарсан зовсон нэгнийг муу зүйлээс нь салгаж дэм болж л байвал тэр бүхэн эцэстэн удам судраан баярлуулж яваа хэрэг ажээ.